Ямар эрэгтэй хүн шин чанар чамайг ингэ татдаг вэ? Чамаас өөрөхгүй. What the f. Таасан шүү. А, би бараг шараад байгаа шүү. Чи бас чи биш. Тэгээ саяныхыг оруулахгүй шүү зөө. Дараагийн асуулт. Зэ ямар ч Яаж тэгж хэлж болд юм бэ? За тоолсон шүү дээ. Тэгээ яг нөгөө нэг хүнийг үзэн ядаж бол болно. Би бас тийш дээ. Би ч одоо олон төрлийн нүдэн дээр бас тий зэнхэр дэлгэцнэ. Эмэгтэй хүмүүсээ да эмэгтэй хүмүүс. Анхны юмсэн эмэгтэй минь эхний зочноор орцоо гэдэг ш. Тэг зам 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 ялцоо сайхан. За. Надад сэтгэл гаргадаг. Тэгээ нэг тийм хүндэлдэг. Нэг тий джентльмен шиг байчдаг. За. Надад амар кайфтай нэ. За. Тэгээ болоо. Чи гомдсон юм уу? Гой юм ч гомдчих. За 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 дараагийн асуулт. Гой тэгээ. Хөө, би ч нэр зан чанараа яа гэх. Би Чи хайртай байсан. Аагүй хайртай л ах. Нөгөө нэг хүн уг нь бол надад таалагдчихж байгаа хэрэгтэй болохоор. Би танаас чамтай сэтгэхгүй гэхгүй. Энэ дугаарыг зүгээр хамт дарахаар шийдлээ. Энийг бол хоёулахнаа юм яриаггүй гэж бараг сүү тэнд л ирсэн. Харин сүүл